Дээ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-оос 2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2020 оны 8 сарын 27-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хийж эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2020 оны 8 сарын 28-ны өдрийн хурлаанаар дээр хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар та бүхэн танилцуулъя. Нэгдсэн хурлаанаар санал хурааж шийдвэрсэн сандыг төсөлд тусгаан эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг бэлтгэлээ. Эдийн засгийн тодорхой бус нөхцөл байдал үргэлжиж байгаа хэдий ч ирэх 3 жилд нэгдсэн төсвийг тэнцвэржүүлсэн алдагдлын дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хэмжээг 2021 он 5.1%, 2022 он 3.6%, 2023 он 2.8% байхаар тэнцлийн үзүүлэлтийг сайжруулж, засгийн газрын өрийн дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хэмжээг 2021 оноос 2023 онуудад 61.9%-аас 53.12% хүртэл бууруулахаар төлөвлөд байна. Хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн тухай танилцуулга, эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн төслийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021 оноос 22 оны төсвийн төсөөллийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн төслийн хэлэлцээ эцэслэн батлах хэлэлцүүлгийг шилжүүлж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа төсөөлөгчдөө.